За баярлалаа. Тэг өнөөдөр бид нар бас ерөөсө төрийн их хэрэг дээд байгаад улсын их хурлаас ахуулаад жирийн одоо малчин тэр жолооч хүртлээ Монгол улсын бүх иргэд нэг тийм тодорхой өнөгч байдалтай байна л да. Тэр бодлоготой байгаад байгаа ч юм шиг үгүй ч юм шиг бодлого нь зөв ч юм шиг буруу ч юм шиг улс орон хөгжөөд байгаа ч юм шиг хөгжихгүй байгаа ч юм шиг хоёр одоо хөрштэйгээ сайн харилцаатай ч юм шиг муу харилцаатай ч юм шиг тийм тодорхой өнөгчлөл байдалд ингээд бид байгаад байгаа хэвчтэй юу? Энд дээр бас хэлэх гээд инфляц өөр хариулахдаа сайн хэлсэн шүү дээ. Төсвийн одоо тэлэх бодлого явж байна. Мөнгөний зөвлөн бодлого хэрэгжих нь инфляцийг одоо нэг орон толгоонд барьна гэж байна. Ханш тогтвортой байна гэж байна. Валютын нөөцөл харьцангуй тогтвортой байх байх гэж хэлж байна. Гэтэл нөгөө талда хэрвээ хил нэгдэхгүй бол хэрвээ нүүрс гарахгүй бол хэрвээ одоо тээвэр логистик гацсан энэ хэврээ байх юм бол гээд үндсэндээ нөгөө талда. Өөрөөр хэлэх юм бол бид нэг жоохон бодлого тодорхой болгох мөнгөний бодлого гарч байгаа. Мөнгөний бодлого төсвийн бодлого нь уялдах. Ингэж ч одоо эх хонд эдийн засгийн хэрэгцээг өсгөх юм. Ард иргэдийн амьдрал сайжрах уу, муудах уу? Бараа бүтээгдэхүүн нь өсөх үү, өсөхгүй юу? Би одоо бас хэр зэрэг бүсээ чангалах юм? Эсвэл бүсээ сул тавих юм уу? Гэж одоо айл өрх иргэн болгон бас эх жилийнхээ амьдралыг төрийн бодлогоос харж төлөвлөмөр байна л да. Тэгтэл ингээд яг тодорхой юм бол яригдахгүй байгаад идэг. Тэг энэ дээр нэг тодорхой болгож өгөөч. Мөнгөний бодлогоор тийм яг үнэхээр одоо валютын ханш тогтвортой байх уу? Төгрөгийн ханш сулрахгүй байж чадах уу? Эдийн засгийн бодтой хэдэн өрөсөх юм? Инфляци яг ямар байх юм? Энэ дээр нэг тодорхой хариулт бидэнд өгөөч. Ард иргэд биднэр дамжаад мэдж авах гээ. Энийг нэг тодорхой хэлж өгөөч. Хоёрдугаарт нь энэ коинтой холбоотой асуудалас. Энэ цахим мөнгө гэж ярьж байгаа. Энэ хуулийн харилцаа зохицуулсан эрх зүйн зохицуул байхгүй учраас тэгээд иргэн одоо тэр хооронд коин гаргаж байгаа хоёр худалдаа авч байгаа бодолж хоёр хүний хоорондын асуудал эрсдлээ өөрөөсөө тавилнаа. Гээд бид нүдэ анаа суугаад ах юм уу? Хэдэн тэрбум мөнгө хэдэн их наяа дараа тэр хэдэн мянган хохирогч гараад ирвэл хин хариуцлах үлээх юм бэ? Энийг ямар нэгэн байдлаар зохицуулах зохицуулт байхгүй юм. Хадгаламжийн хүү буурсан, зээлийн хүү болох гэж хадгаламжийн хүү буурсан. Хөрөнгөний зах зээл рүү орох орлог, хөрөнгөний зах зээл өгөөж харах болов гэсэн үг үү? Өнөөдөр амар хялбар амьдрал хараад хүмүүс гэртээ суужгаад маш хурд өсөлттэй амархан юм байна гэд coin л одоо цахим мөнгөөр орж байна. Энд дэр нь сануулах, сэрэмжлүүлэх, анхааруулах, таниулах, сурталчлах эрсдлийн ийм ажлууд яагаад хийдэггүй юм бэ? Санхүү зохицуулахаар яг энэ дэр юу хийж байна вэ? Эрийг нэг хариулж өгөөч. За 3 дугаарт нь мөнгөний бодлого дээр орон сууцны урт хугацааны ипотекийн зээлийн үндсэндээ бол цаашдаа хүү багтаа өшөө хүрт хэмжээ нэмэгдүүлэх үүднээсээ засгийн газарт та бүрэн шилжүүлнэ гэж байгаа. А гэтэл сангийн сайд маань ипотекийн зээл өнөөдөр барилгын орон сууцны үнэ өсөж байна. А тийм учраас ипотекийн зээлийн одоо хүрт хэмжээг хөмнөө багасгахнаа гэдэг асуулт ярьж байгаа. Мөнгөний бодлогоор үндсэндээ ипотекийн зээл өгөөжтэй байна, 6% хүүтэй байна. Ингээд энэ сайн байгаа. Энэ бол зөв бодлого. Тэг ингээд байх хэрэгтэй, өшөө нэмэгдэх ёстой гэж ярьдаг. А сангийн сайд руу өгдөг, засгийн газар руу өгдөг, сангийн сайд маань энэ болохгүй ээ. Барилга орон сууцны өсөх нэ, тийм болохоор ипотекийн зээлийг хөмнө гэрэд иддик. Ийм байдлаар одоо төсөв мөнгөний бодлогын хоорондоо уялдахгүй. Засгийн газар нь тийм үү? Нэг бодлого явуулдаг, нөгөө талд нь Монгол банк нь өөр бодлого явуулна гэдэг. Ингээд одоо урд нь ч тийм байсан төсвийн бодлого мөнгөний бодлоготой уялддаггүй. Гэтэл ганцхан одоо ипотек төрлө ингэж харагдаад байна шүү дээ. Энийг уялдуулах тал дээр манай эдийн засгийн банк ороо. За 81 дээр хариулъя. За их тодорхой хариулаарай. За бямцэг тгшүүний асуулт дээр үлээ. Тий, ерөнхийдөө тодорхой байдал бол их байгаа. За тэгтээ бас алихоор тодорхой болохын төлөө бол Монгол банк ингээл ажиллаа явьж байгаа. Тэгэхээр юу тодорхой байна вэ гэхээр бол ямар ч үсэн эдийн засгийг дэмжих үүднээсээ санхүүгийн салбараас бол санхүүгийн зуучлалаар зээл гарах ёстой гэдгээр бол явьж байгаа. За хоёрдугаарт нь бол одоо зээлийн хүүг бууруулах тал руу стратеги хэрэгжиж байгаа учраас бол зээлийн хүүг бууруулах энэ бүхэл арга хэмжээнүүд шийдвэрүүд бол хоорондоо ингээд нийцтэйгээр явьж байгаа. За тэгээд хадгаламжийн хүү буурч байгаа толботуулаад зээлийн хүү ч гэсэн буурч байгаа. Өнөөдөр зээлийн дундаж хүү бол хөтөлбөрийг оруулахгүйгээр 14.4%, хөтөлбөрийг оруулах юм бол 13.1% гэдэг юм баг түвшинд рүү очиж байгаа. Анх энэ стратегийг баталж байхад 16% хүүтэй байсан бол одоо ингээд 21% буурсан.
За энэ хандлагч гэсэн цааш үргэлжлээд явах боломжтой гэдгээр харж байгаа. За тэгээд ер нь бол эдийн засаг одоо сэргээд ковидын дараахад сэргэлт ажиглагдах юм бол угаса зээлүүд бол хэвийн олгогдоод явна. За зээл бол одоо оны ихнес 16.6%. За өнгөрсөн онд бол Монгол улсын эдийн засаг агшихад бол зээл 6% агшсан байсан. Одоо бол зээл өсөлттэй байгаа учраас бол энэ зээлийн өсөлт маань эдийн засгийн өсөлтийг дэмжих юм боломжтой тоо гэж харж байгаа. Ерхийд энэ 16-15-20% хооронд зээлийн өсөлтийг барьж чадах юм бол Монгол улсын эдийн засаг 5-6% өсөх боломжтой гэдгээр ингээд харж байгаа. За гол нь тодорхой бас байдал маань өөрөө энэ хил дээр болж байгаа ачаа тээвэр явахгүй байгаа энэ зүйл байгаа. За хоёрдугаарт нь нийлүүлэлтийн одоо шүлжээнүүд дэлхий дээр бол одоо энэ тэн дандаа тээврээс болж гацалтууд үүсэж байгаа учраас гацалтнаас үүсээд хомсдол үүсээд хомсдолтой нь холбогдуулаад үн өсөд байгаа. Тэгэхээр бол олон улс болон энэ үн өсөж байгааг бол төр зүрийн шинжтэй гэдгээр тайлбарлаж байгаа учраас Монгол банк бол одоо бас л адилханаар тэр олон улсынхын мэдээлэлтэд энэ бол төр зүрэл байх магадaltaй гэдгээр харж байгаа. За нөөцийн хувьд бол одоо хэдийгээр нүүрс энэ он дөнгөж 11 сая тонн экспортлогдсон. 18-19 онд бол Монгол улс 36 сая экспортлж ирсэн учраас энэ хэмжээний боломж нь байгаа. Тэгэхээр бол ирэх онд бол хэрвээ одоо энэ оных шиг ингэж 20 цараа байхгүй бол 36 сая тонн дого хүрэх боломжтой байна гэдгээ харж байгаа. Гэхдээ энэ оны одоо 11 сая тонн болж буурсан нь зөрөөд одоо төмрийн үдр болон зэсийн экспорт тэр түүхийн үнийн өсөлт маань ингэж нөхөж чадж байгаа учраас хэдийгээр нүүрсний үнэ өссөн ч гэсэн бид нэс тээвэрлэж гаргаж чадахгүй бол байгаа нь одоо манай гол зовлон болчиход байгаа. Энэ маань гарчих юм бол энэ хэмжээний орлогоч өсөх боломжтой, энэ хэмжээгээр нөөц ч өсөх боломжтой гэдэг л. Тэр нь бол ерөнхийдөө тодорхой. Тэгээд нөөц маань өнөөдөр 4 их тэрбум долларын хэмжээнд байна. Энэ маань өөрөө бол ямар ч байсан тодорхой хангалттай хэмжээний нөөц байна л гэж банк харж байгаа. Баяра дараа койн авч үү. Амбаттар дараа харуулах уу? Ажлын хэсэг зав санхүүгийн зөвшөөрлөөр нэ сарах юм. За. За гишүүний асуултанд хариулъя. За сүүлийн үед ялангуяа санхүүгийн зах зээл дээр энэ технологи цөөрлсөн шин бүтээгдэхүүлчлэл гэхээр гарч байгаа. Эдгээр нэг хэсэг нь бол энэ одоо coin token-ууд байгаа даа. За санхүүгийн зөвшөөрлөөр Монгол банкны зүгээр гэж хэлэхэд бол эдгээр хууль эрхцэн зохицуулт байхгүй. За тэрийг маш тодорхой хэлж байгаа. Өөрөөр хэлбэл санхүүгийн зохицуулт хорооны үнд цаасны зах зээлийн зохицуултын тухай хууль, за бусад холбогдох хуулиар хөрөнгө оруулалт хэрэгсэл биш гэдгийг нэгт. Монгол банкны хувьд бол төлбөрийн хэрэгсэл биш ээ. Хүлэн зөвшөөрөгдсөн төлбөрийн хэрэгсэл биш гэдгийг төв банкны болон банкны тухай хуулиар бол олон нийтэд бол хилээд мэдэгдээд явж байгаа. За мэдээж олон нийтийг бас аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх гэмт хэрэгт болцшгүй гэмт хэрэг өртчихвэй гэдэг тал дээр бол энэ мөнгө угаалт терроризмтэй санхүүжилттэй тэмцэх үндэсний зөвлөл дээр ч бас их ярьсан, санхүүгийн доктортой айлын зөвлөл дээр ч ярьсан. Олон нийтэд бол нийт олон удаа хандаж энийг бол ойлгуулж байгаа. Гэхдээ зүгээр суулсангүй. За энэ олон сэрэмжлүүлэг анхааруулгын хажуугаар бол санхүүгийн зохицуулах хорооны зүгээс олон улсын зохицуулагч байгууллагууд тулгардаг нийтлэг бэрхшээлийн адилаар бас энэ технологийн бизнесийг яаж хүлээж авах вэ гэдэг Sandbox-ийн зохицуулалтын орчинг бий болгоод ажиллаж байна. Анхны бүтээгдэхүүн өнөөдөр энэ 7 хоногт санхүүгийн зохицуулах хороноос зөвшөөрөл аваад энэ зөвлөлдөр бол нийт 7 байгууллагын төлөөлөл ордог. Бидний огт мэдхгүй ийм шин технологи бүтээгдэхүүнийг ашиглаж хэрэгжилж байгаа ийм бод байдалтай байгаа. Мэдээж coin-ийн хувьд бид юу гэж харж байгаа гэхээр ханшийн савлгаа ихтэй хөрөнгөөр баталгаажаагүй бод түнцэнгүү байгаад байгаа. А гэхдээ яг суур технологи блокчейний хувьд бол бас биднээс наривчилж судалж байна. Энэ технологиг бас амьдралд хэрэгжүүлэх магадгүй ирээдүйд санхүүгийн салбарт бас ямар нөлөөллөөр ямар эрхцэн зохицуулалтаар орж ирэх тал дээр ажиллаж байна. За дээрэс нь виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийг улсын хурлаар анхны хэлэлцүүлгээр хэлцэх хэсгийг нь бол шийдчихсэн. Учралгшүүнээр ахлуулсан ажлын хэсэг байгуулсан дэд ажлын хэсэг 2-7 хоног санхүүгийн зохицуулах хорон дээр нийт хуралдаж байна. За тэгээд ирэх 7 хоногоос бол одоо улсын хурлын дэгийн дагуу бусад хилцэгтэй явнаа гэсэн ийм хуваарьтай бол хүлээлттэй байна. За банкны хорооны дарга Чамблын Гамбатар хариулъя. За бием цогт даргын асуултанд хариулъя. За инфляцийн хувьд бол одоо